одоо жишээлх юм бол Америкийн алдарт дуучин Майкл Джексон гэхэд өөрийнхөө одоо нүүр амыг хичнээн одоо өөрчилсөн билээ тийм. Энэ найдал одоо Америкт өөрийнхөө арсыг татуулах зэргээр одоо хөгшөрөхгүй юмсан гэдэл ингээд оролдож байгаа хүмүүс асар их байна шүү дээ тийм. Тэгэхээр энэ одоо хүмүүс хөгшрөх өчөх дургүй юм байна тийм. Ухах бүрч дургүй байдаг тийм. Тэгэхээр энэ бүх зовлонгоос үрд гэтлэн гэхийн тухай бодож үзээрэй гэж тийм. Үхэхээс бол их хүмүүс айдаг шүү дээ. Үхэл эрмэхээс одоо бодогч таагүй байдаг тийм. Энэ бол одоо их мэрэгдийн хувьд бол өөр юм аа гэж тийм. Тэд одоо үхэл гэдгийг бол яг л одоо их л сайхан таатай сайхан зүйл мэт баясаж хүлээж авдаг. Энэ одоо арилсан оронд очих одоо амралтанд явж байгаа мэт ийм сайхан одоо баясалтайгаар өгдөг байна тийм ээ. Одоо арилсан оронд очихгүй юм аа гэхэд их сайхан одоо амгалантай сэтгэлээр өгдөг. Гурав дахь нь бол ядаж өгөхөөс одоо айхгүйгээр санаа зовхонгүй явдаг ийм 3 янзын сэтгэлийг агуулж одоо өгөх тохиолдол мэрэгдийн дунд одоо байна гэж. Гэтэл одоо тэднээс бусад хүмүүс бол ихэнх нь бол одоо үхэл гэдэг юмнаас айж байдаг тийм ээ. Үхэлтэй зовлон гэхээс одоо тэрний талаар бодхоос ч айж байдаг тийм. Гэтэл хүмүүс бандгүй би ингээ ярихлаар хүмүүс хэлж болох юм аа. Тэгвэл зарим хүмүүс үхээс айдаггүй амиа хорлох сэтгэлтэй амиа хорлоё гэж боддог хүмүүс байдаг шүү дээ. Тэд нар үхээс айхгүй байгаа гэстэй гэж хэлж магадгүй юм аа. Одоо Монголд тэр одоо амиа хорлох хүсэлтэй хүмүүс хэн байдгийг би мэдэхгүй юм. Гэхдээ одоо ямар ч байсан энэ дэлхийд бол одоо гэр бүлийн илүү асуудал юм уу, ажил дүрлэлтэнд тохиолдсон илүү таагүй юмнаас болоод хамаг юмыг л их зовлонтой битээр хараад тэгээд түүнээсээ болоод амиа авах хүсэлтэй ийм хүмүүс бас олонтой байдгаа гэж тийм. Тэгээ амиа аваад л одоо өчиг юм бол бүх юм ингээ болох дуусчих юм шиг сандаг тийм одоо бодол байна гэж. Тэр юунаас үүддэг юм бэ гэхээр үхэл гэж юу болохыг огтхон ч одоо мэдэхгүй байгаагаас болж байна гэж. Тэгээ бидний энэ бие махбод гэдэг одоо дороотоод өгчээд ялцраад дууснаа гэхэд сэтгэл гэдэг зүйл зогсолтгүй үргэлжлэдэг юм аа. Жишээлх юм бол сэтгэл зогсолтгүй үргэлжлэдгийн одоо хамгийн энгийн жишээ бол нэг гэр бүл одоо 3 хүүхэдтэй байлаа гэхэд нэг хүүхэд нь ууртай ч юм уу, нөгөө хүүхэд нь энэрэнгүй сэтгэлтэй ч юм уу тийм ээ. Нөгөө 3 дахь нь илүү төвчээртэй ч юм уу байх нь байдаг шүү дээ. Энэ юуг харуулж байгаа юм бэ гэхээр тэр сэтгэл гэдэг юм сэтгэл оюун эцэг ихээс үүддэггүй юм аа гэдгийг л харуулж байгаа. Энэ бол урдын төрлөөс үргэлжилж ирдэг юм аа гэж хэлж байгаа. Зарим хүүхдүүд хорхоо шавжинд хоргүйгээр болохгүй бүр одоо хорхоо шавжийг хорлж авах юм бол уйлдаг одоо дургүй байдаг тийм хүүхдүүд байдаг шүү дээ гэж. Би одоо балбад нэгэн түүхийг сонсч ирсэн. Тэр 3 нас 4 настай байрын балбахуу аав нь түүнийг дагуулад тэр нэг ямаа золигт гаргадаг газар руу аваад явсан. Тэгээ эхний ямааг ингэ золигт гаргацсан. Хоёр дахь ямааг одоо амиг гаргах гэж ямааг гаргах гэж хүү тэр ямааг тас тэрчгээд тэгээд уйлаад байсан. Аавыгаа бити алаач гэдэг уугаад уйлаад байсан гэсэн. Тэгээ аав нь одоо хүүгийнхаа ингэж хөвөлж байгааг хараад тэр ямааг тэрчгээд одоо бити алаач гэж байгааг хараад аав нь үлдсэн амьдралдаа ахин одоо агуусныг золигт гаргахгүй, амтэн золигт гаргахгүй гэж тийм ам тангараг авсан тийм түүх байдаг гэж. Одоо иймэрхүү сайхан түүхүүд олон биелдэг тийм. Гэтэл одоо зарим айлын хүүхдүүд нэг нь одоо хорхоо шавж авах дуртай гიშгээд алаад байдаг тийм байдаг тийм ээ. Тэгэхээр нөгөө зарим нь бол огтудаа амтнд хавлуулгүй байдаг. Тэгэхээр энэ нэг гэрчүүд төрчгөөд ийм ялгаатай байна гэдэг бол тэр сэтгэл одоо урдын төрлөөс үргэлжилж ирдэг юм аа гэдгийг харуулж байгаа юм аа. Тэгэхээр ийм одоо сэтгэл цаашаа зогсолтгүй үргэлжилдэг байсаар байтал амиа хорлоё гэж бодох бол ихэнх нь тэнийг хэрэглээ гэж. Одоо яагаад тэрвэ гэхлээр хүн болж төрнөө гэдэг бол ямар одоо ховор зүйл билээ тийм ээ. Ямар их буйны үрээр хүний төрлийг авдаг билээ. Тэгэл их асар их буйныг одоо урт удаан хугацаанд үйлдэж арай гэж нэг хүний төрөл авчгаад түүнийг одоо дуусгар болгоно гэж бодох бол асар тэнэг юм аа гэж тийм. Тэгэхээр өөртөө болон бусдад ямар их одоо амгаланг авчирч үүдэж болох байсан тэр бүхнийг зогсоочих гэж байна гэсэн үг тийм ээ.
тэр одоо би одоо өгч булагдсан ч гэсэн сэтгэл үргэлжлээд явдаг юм аа гэдгийг ойлгохгүй байна гэсэн үг тийм. Тэгээд ойлгохгүйгээсээ болж энэ төрлийг дуусгачих юм бол хинчлэн олон галваар одоо муу төрөл авч томноо. Тэгээд одоо магадгүй нэг сайн буйны өөрөөр сайн төрлийг авч мэдэх юм. Гэхдээ одоо заримдаа энэ амиа хурлах сэтгэл бол аз сэтгэлийн хорлолоор бас төрдөг юм талтай. Тэгэхээр аз сэтгэл шүглчгээд одоо биед орончхоо тэгээд ийм бодол төрүүлээд байдаг. Тэгэхээр одоо ямар ч байсан гэсэн амиа хорлсноор бол өөртөө болоод бусдын амгалан үтээх тэр их одоо аз завшаа арилчилж байна гэсэн үг шүү гэж нэг Швейцарт байдаг Бурхны шишний төвд орчуулга гэдэг төвд хэлтэй нэг швейцар хүн байсан. Тэгээд тэр 10 гишүүд одоо Швейцарт байдаг төвийн багш 10 гишүүд орчуулга гэдэг байсан юм аа гэж. Тэгээд тэр хүн хэдий одоо Бурхны ном орчуулдаг байсан ч гэсэн нэг удаа эхнэр нь түүнийг орхиод явснаас шалтгаалаад амиа хорлоод хүчгсэн байсан. Тоолоогоо боогод. Тэгэхээр энэ юу гэж харуулж байна гэхээр тэр хэдий их ном үзсэн ч гэсэн тэр сэтгэлд нь ном нь огтхонч бүтээгүй байжээ гэдгийг харуулж байгаа юм байна. Тэ уншдаг залбирал уншдаг байсан. Төдийгөөс цаашаа малгай сэтгэл ханах одоо энэ насны сансрын амгалан жаргаланга огоорох сэтгэл тэр хүнд огтхонч төрөөгүй байжээ гэж ном удаа сэтгэлд нь төрсөнгүй. Тэгэхээр барууны орнуудад бол бас аз сэтгэлийн хорлолоор энэ амиа хорлох сэтгэл төрдөг гэдгийг огтхонч мэддэггүй. За нэг тоотой зөөхөн хүн мэдэж болох юм. Тэрнээс бол нийт олноор мэдэхгүй. So he didn't practice renunciation, dharma, the renunciation bodhicitta, the right view. So didn't practice renunciation at least that. So because that, then attachment, strong attachment, that's the attachment cheated him like that. Attachment killed him. His attachment. So that's what happened. Тэгэхээр манай гархан сэтгэл огтхонч төрөөгүй учраас түүний одоо сэтгэл нь одоо шунал хүслээр дүүрэнэжээ гэж. Тэгэхээр шунал хүсэл гэдэг юм одоо тэр хүнийг одоо мэхэлсэн гэсэн шунал хүсэл түүний амийг авсан гэсэн үг. If you practice renunciation, there's always happiness in the life, inner happiness. It doesn't have to suffer. It doesn't give karma to born the Lord Ilam. Like that. There's so much happiness if you practice renunciation, because he didn't practice Dharma, renunciation was all this. So that's important to know. Сансрын жаргал сэтгэлийг огоорох сэтгэл байж сэтгэл амгалантай байдаг юм аа. Сэтгэл амгалантай жаргалтай байж сайн төрдөг юм аа. Then so conclusion is it? So bring by ceasing so like this by practicing the Dharma. Protecting karma, they renounce the negative karma, cause of suffering, practice virtue, right karma, positive karma, virtue, which brings happiness. So, for example, there are many things. There's one precept, two precept, three precept, four precept, five precept, then five upasaka precept, then 8 precept. There's ordained people, Gitsul, male, female, there's Gelong, male, female, all that. There's many different kinds, high and higher. So even the level of this
one paragraph, two paragraph, 3, 4, or 5. Come on. Something like that. Then relying on Buddha Dharma Sangha, understanding that the power quality, if you go for refuge, they guide you. Then you see then your heart relying upon them. That military factor is that's the refuge, the lesser bigger refuge. So then those two, the morality and refuge to Buddha Dharma Sangha, then causes you to receive, to not be born Lord realm, to get a higher birth. Devahim body or pure land, all like that. You see? So happiness in future lives, such like this, so come from Dharma practice, like that. So the means of living, the comfort of living in the house, food, clothing, all these things, and they come from money, but money came from money came from Dharma, money came from Dharma. So in the past life, you got this, you got human body. Why? Body has happened. But in the past life, you practice pure morality and make prayer. You see. So why we have miserable living, so much miserable living? This is because past life we practice Dharma, we practice charity, thought of giving, muscle needs. So because done that. So we receive this life so much miserable living, happiness. Okay, so all came from Dharma. Oh, you can see the money. You think, I got because of education, I got university degree, I got money. So you think the happiness came from money. But the money came from what? Money came from Dharma. Past life, you practice charity, means of thought to give a masan, all other. So everything came from Dharma, all the happiness. So being free from samsara, then achieve everlasting happiness. Total cessation of 3 types of suffering, ceasing deleted karma, so completely. Then that come from the Dharma practice. The 3 higher trainings, morality, concentration, wisdom. There's a 5 paths to liberation. Also come from Dharma practice. Dharma. Not only that. Then now the sentient beings, numberless sentient beings, free from oceans of samsara suffering, and bring them into the Buddhahood, peerless happiness. Total cessation of obscuration, completion of realization. For that then yourself to achieve Buddhahood. That come from only Dharma. Great compassion to all sentient beings. The bodhicitta which come from that precious thought to achieving enlightenment for sentient beings. So even this peerless happiness and Buddhahood come from Dharma. You come from your mind, Dharma. So the Dharma is so important to do, to learn practice. Okay? Yeah. Thank you. Дүгнэж хэлэхэд номыг бүтээснээр бид нар чухам яавал жаргалын шалтгаан болсон буйныг бүтээдэг юм бэ, үлддэг юм бэ, зовлонгийн шалтгаан болсон үйл хэвнэлцийг төвчдөг юм бэ, яаж төвчих юм бэ гэдгийг бид нар ойлгож ухаарч чаддаг юм аа. Номыг бүтээснээр л үлийн үрийг сахиж байдаг юм аа. Үлийн үрийг ухаарч байдаг юм аа гэж. Тэгэхээр үүнээс үүдэл бид нар ёс суртахуунд шагшаа тэргүй шагшаа бодод шамддаг юм. Тэгэхээр үүнээс номыг бүтээснээр номыг ухаарснаар бид нар игэл гэргийтний
1 сахил, 2, 3, 4, 5 сахилыг бүгдээр ингээд авах юм уу? Төрчлэн одоо 8 24 цагийн туршид 1 хоногийн 8 сахил авах цаашлах юм бол өөр бусад одоо ангид гэлхүү сахил санварыг авахд шаарддаг юм тийм ээ. Тэгээд энэ одоо шагшаабуудыг сахиад тэгээд 3 эрдэнд аврал олуулснаар бид нар муу төрөл авахгүй сайн төрлийг авдаг юм аа гэж дараа төрлийн сайн төрлийг амгалан гэдэг ийхүү номоос үүддэг байх нэ гэж. За тэгвэл бид нар энэ төрөлдөр ч гэсэн сайхан хоол ундтай одоо толгой хорогдох сайхан орон байртай энэ бүхнийг бид нар мөнгөөр авдаг. За тэгвэл тэр мөнгө хаанаас үүддэг юм бэ? Энэ хөрөнгө эд хөрөнгө юунаас үүддэг юм бэ гэхэл харамгүй өглөг урьдын төрөлд үлдэж байсан харамгүй өглөг шагшаабад юу суртахуунаас үүддэг юм аа. Тэгэхээр одоо энэ төрөлдөө сайн одоо боловсрол олж авахын тулд их сургууль суралцах, ихтэй сургууль суралцах, сайхан амьдрах энэ бүхэн хаанаас ирдэг юм бэ гэхээр номоос үүддэг байх нэ. Яагаад гэвэл тэр болов бид нар харамгүй өглөг яс суртахуунаар олж авдаг шалтгааныг бүтээдэг ийм учиртай юм. Тэгэхээр энэ төрлийн жаргалч гэсэн номоос үүддэг байх. За тэгээд цаашлах бол сансраас гэтлэх тийм ээ дөрөв дурдсан 3 зовлонгоос гэтлэх ёсуртхуун диян бэлэг бэлгүүн гэсэн 3 суртгаалыг бүтээх нирваны амгалт төрөх бол бас л номоос үүддэг юм аа. Ингээд бүр цаашлуул тоошгүй хамаг амьтныг гаслангийн далаагаас гэтлэж Бурхны хотогт хөтлөхийн тухайд өөрөө одоо Бурхны хотогт хүрэх өөрөөр хэлбэл тэр Бурхны хотгийн хэрэггүй одоо амгалан болох тийм ээ. Үүний өмнө эхний үйлсэнгүү сэтгэл төрүүлэх эдний гэсэн эхний үйлсэнгүү сэтгэл төрөх түүнээс үүдээд бод сэтгэл төрөх ингээд улмаар Бурхны хотогт хүрэх болов ингээд одоо тоошгүй амьтныг гаслангийн далаагаас гэтлэж тэр амгалангийн хотогт хөтлөх болов бас л номоос үүддэг юм аа. So I think so that's the last one thing and then finish. All the past, present, future. Oh, happiness from beginningless birth. Happiness, my beginningless something at birth. Now, all the future happiness, including enlightenment, Buddhahood. All happiness, and even small happiness in a dream. When you feel hot, tired, or cool air passing through, even that pleasure. So everyone will receive by kindness of numberless helpless hunger gods, animals, human beings, suras, asuras, intimates from everyone. So for example, animals, numberless fish in the ocean, big, small, tiniest and big, numberless ants, universe, numberless ants, numberless mosquitoes, numberless maggots, slugs, all that. So everything came from them. I received from them by their kindness. Okay, so how that happened is I receive all this happiness, past, present, future, all from my good karma, virtue thoughts, virtue action. So that is the Buddha's action. That Buddha's true action, one is possessed by Buddha's own holy mind, only in the, and one is within us sentient beings. So this came from Buddha. Buddha came from Bodhisattva. Bodhisattva came from Bodhicitta. Bodhicitta came from great compassion. Great compassion came because of the suffering, obscured suffering sentient beings. Every single sentient beings from 6 regions.
compassion generated to depend on every single obstacle, suffering, sentence, bangs. So, therefore, past, present, future, all happening, everything I receive by kindness. All sentient beings. So, sentient beings are most precious for me, most kind for me, most dear, my wish fulfilling, who fulfill all my wishes for happiness. So we stop there. So therefore, our main practice every day, night, every day practice is to not how to bring happiness up to enlightenment, to bring happiness, including temporary happiness, up to enlightenment, to all the sentient beings, okay? Yeah, that's all. And so why we gathered here is for that. Why we are planning to take great Chinese initiation is for that. To be able to help sentient beings. Okay, thank you. So we stopped here. Good. Үгүй цагаас миний одоо өнгөрсөнд эдэлж ирсэн амгалан жаргал бүхэн үдүгээний жаргал бүхэн бүрдэгт хүртэл ирээдүйн миний жаргал бүхэн түүн дотор миний одоо өчүүхэн баг жаргалч гэсэн амгалан ч гэсэн зүүдэнд үзэх амгалан халууцахад үлээх сэрүүн салхины гэсэн энэ бүхэн гэдгийг санаарай. Энэ амтэн гэдэг дотор одоо хамгийн жижиг торхооноос ахуулаад энэ далай дотор байгаа тоошгүй олон загас тэргүүтэн элдв амтанаас ахуулаад бүхий амтан багтж байгаа юм шиг. Тэгэхээр миний надад одоо миний эдэлж өнгөрсөн мэдсэн эдүүгээр эдэлж ирээдүйн хойч дэгдэх амгалан жаргалан бүхэн амтнаас үүддэг юм аа гэдгийг санаарай. Тэгэхээр энэ юунаас одоо яагаад ийм юм бэ гэдгийг би тайлбарлая. Тэгэхээр миний амгалан миний буйнаас үүддэг. Тэгэхээр би буйн гэсэн учраас түүнийхээ үр дагавар амгалан жаргалан гэдэг. Тэгэхээр би юунаас үүддэг юм бэ гэхээр бодисотлоос үүддэг. 6 төрлийн амтнаас үүдэж төрдөг юм аа. Тэгэхээр миний одоо 3 цагт эдэлсэн эдэлчгүй эдгэрхтэй энэ бүхэн амтнаас үүддэг байгаа юм аа. Тэгэхээр амтын нэг бүрчлэн миний хүслийг хангагч чангам нэртэн амтл юм байна. Амтэн бүхэн надад асар ихээр ачилсан юм байна гэдгийг санаад өдөр тутмынхаа амьдралд одоо ганцын жиргэж амтныг хорлохгүй байгаарай гэж. Тэгээд үргэлжлэж тусыг нь бүтээхийг хичээж яваарай. Тэгэхээр энэ бол яагаад бид өнөөдөр ийм цугласан юм бэ гэх утга учир энэ юм шүү гэж. Өнөөдөр бид яагаад жанрасхийн баг авах гэж байгаа юм бэ? Яагаад бид бүхэн энд хүрэлцэж ирсэн юм бэ гэхээр амтны тусыг бүтээх гэж ирсэн юм шүү. So I start here. 6 o'clock. Өнөөдөр энд ингээд өдөрлөө маргааш 6 цагаас болж байгаа юм. So I think you can, as we make prayer, you can start to leave. You don't have to hear. It makes it easy to catch whatever the vehicle. Okay. So
We're going to the London prayer that Yiga Chunjin and the FMT, that to the happiness to send them, okay?
Gawa Dia Nudoda Namasa Jamal Bave Chita Jamata Baila